гэдгийг ярьсан. За, эрүүл мэндийн сайд бас дөрвөн чанарлахууны төвийг бий болгож байгаа гэдгээр ярьлаа. Сая гүшүүний асуултанд хариулахдаа Ниран скрилинг мэн үйлчилгээ тийм ээ нийт 25216 одоо их үйлчлүүлсэн гэж байна. За, бид юутайш одоо энэ дөрвөн төвөөр орлогоогоо хийдэг болох нь. Тэгэл бид нар шалтгааныг олох ёстой. Яагаад ургийн гажигтай хүмүүс нэмэгдээд байна тийм ээ? Яагаад ургийн гажигт нэмэгдээд байна? Агаар орчноос болоод байна уу? Үнэхээр идэж уулж байгаа зүйлээс болоод байна уу? Энэ дээр судалгаа хийгдэж байгаа вэ гэдэг асуултыг тавих гэсэн юм аа. За, нөгөө тэгүр одоо хөгжлийн бэрхшээл дээр нэг эрхийн тухай хууль орж ирнэ. Хөдлөмөр нийгмийн хамгааллын яамнаас боловсруулж байгаа. Би аюур сайхан сайд болон энэ хамгаалын сайдтай тус туснаа уулзаад хөгжлийн бэрхшээл дээр гэдэг асуулыг яг энэ хуулийн хэрхэн яаж тусах юм гэдэг асуудлаар ярьж санал солилцсон. Энэ хамгаалын сайд ерөнхийдөө хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд чиглэсэн тогтолцооны өөрчлөлтийг яа гэдэг зүйлийг ярьж байгаа. Сайд өөрөө тогтолцоог өөрчлөхийн тулд бас ажиллаж байна. Энэ дээр энэ хуулийн сайдаа яг хамтарч чадж гэнүү. Би яагаад гэвэл энийг аль нэгэн яамд хариал хамааруулан үлдэмэргүй байна. Өөрөөр хэлэх юм бол эрүүл мэндийн өшөө хөгжлийн бэрхшээл дээр гэдгийнхаа тийм эрүүл мэндийн яам хариуцаад боловсруулыг нь боловсруулын яам хариуцаад халамж үйлчилгээ хөдлөмөр нийгмийн хамгаалал яам гэж орхигдуулгүйгээр энэ гурван яам хамтдаа тогтолцооны шинжилгээ хийж чадхаваас хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд иргэнлүү чиглэсэн үйл ажиллагаа бид нар бүхэлд нь хийж чадах болов гэж би харж байгаа. Энэ дээр бас таны саналыг сонсё. Нэгэн сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвийн удирдлагаас ирсэн байгаа учраас. За, энэ холцоод за жаргалмаа гүшний асуултанд хариулъя. За, би хамгийн сүүлийн асуултанд хариулаад өмнөхийн буян тогтох дараа хариулж байгаа. За, биднес энэ хамгийн сайд бүтээр бас уулзсаа. Яг ялангуяа энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн асуудлыг бол надлан бас 9 сард биднес их газар дээр нь очиж тэг сургалтын төв одоо ямар боловсрол олгож байгаа энэ одоо тусламж үйлчлэгэн яаж явдаг талаар бас газар дээр нь танилцчихсэн. Энэ онд ч гэсэн биднес бас хэд хэдэн газар дээр очиж нөхцөл байдлаа танилцсан. Тэгээд ерөнхийдөө хөдлөмөр нийгмийн хамгааллын яам за боловсрол шинж тухайн яамтайгаа бол хамтраад энэ дээр ялангуяа бид бүхэн бол юу гэж тохирч байгаа вэ? Гэхдээ таны хэлж байгаа шиг юм цогцоор нь энийг нэг мөр шийдъя. Тэгвэл одоо ингээд бас яг таны хэлдэг шиг нэг нэг яам нь ингээд харьд хэсэг хэсгээрээ тусламж үйлчлэгийг авчаад одоо энэ дунд нь бас энэ ч бас яг тийм хэрэгжилтэн дээр тийм дорхтой үр дүн гарахгүй байгаа учраас бид бүхэн хоёр сайд бол ямар ч зүйл ярилцаад энэ ч ямар ч цогц нэг тогтолцоог нь бий болгож өгье гэдэг дээр бол санал нэгтэй байгаа. Тэгээ энэ ажлууд маань 23 оноос хийгдээд эхэлнэ гэдэг юм стандарт хэлж. За, 87 гүцэж ирлээ. За, жаргалмаа гүшиний асуултанд хариулъя. Эрүүл мэндийн яам буян тогтоох. За, анхан шатны эрүүл мэндийн байгууллагад ажиллаж байгаа эмнэлгийн мэрэгчлэнүүд яг одоо жигээр тусламж үйлчлэх үзүүлэхт мэрэгжлийн чадамж хэр байна вэ гэдэг. Бид бол анхан шатны эрүүл мэндийн байгууллага бол манай системийн хувьд бол хаалга барих тусламж үйлчлэгийг үзүүлдэг төрөн сайд дурцсан хамгийн одоо чухал хэсэг дээр ажиллаж байгаа. За, яг энэ одоо секторт ажиллаж байгаа алан хүч мэрэгчлүүдийг чадваржуулах асуудал бол эрүүл мэндийн яамны хувьд хамгийн чухал асуудлуудын нэг ээ. Бид ч бас энэ тал дээр бол байнга одоо орон нутгийн эрүүл мэндийн байгууллагын одоо удирдлагуудаар дамжуулж чадварчлах сургалтыг бол багийн хугацааны сургалтуудыг бол хийж явж байна. Жил болгоно бол яг энэ чиглэлээр хийдэг. За, та тухайлж одоо оншин хамааралтай бүлгээр санхүүжил давхад энэ чадамж нь хэр байна гэхээр за, анхан шатны эрүүл мэндийн байгууллаас өрхийн эрүүл мэндийн төвүүд бол багцын дөрвөн төрлийн тусламж үйлчлэг авч байгаа. Энэ дээр бол харьцангуй гайхав. А, таних бол илүү тодруулж асуусан зүйл бол сумын эрүүл мэндийн төвийнх болов гэж бодож байна. Сумын эрүүл мэндийн төв дээр лавлага шатлалын оншин хамааралтай бүлгээс дөрвөн чиглэлээр тусламж үйлчлэг авч байгаа. За, энэ нь бол бас энэ сумын эрүүл мэндийн төвүүдийн хувьд бас санхүүжтэй бас нэмэгдүүлэх юм боломж гэж үзэж байгаа. Тэгэхээр дөрвөн төрөл дээр жишээлбэл түргэн тусламж, яаралтай тусламж, за, хэвтийн эмчилүүлэх, хэцэрэг энэ тусламж үйлчлэгэнд за дээр нь шүдний тусламж үйлчлэгээ байгаа. За, хэвтийн эмчилүүлэх болно. Яаралтай түргэн тусламжийн хувьд бол өмнө нь бол хуучны эрүүл мэндийн даатгалын санхүүжлэлээр гүйцэтгэлээр аваа явж ирсэн. Энэ дээр бол чадамжийн асуудал харьцангуй гайгүй. За, эрүүл мэндийн яамнаас бол барьж байгаа зүйл бол энэ яаж одоо 300 гаруй сумын эрүүл мэндийн төвүүд дээр шүдний тусламж үйлчлэгийг үзүүлэх асуудлыг чадварчлах асуудал хамгийн чухал болчиход байгаа. За, 200 гаруй сумын эрүүл мэндийн төв дээр бол яг энэ шүдний амны хүнд эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг үзүүлэх чадамж хараахан бүрдээг байгаа. Тэгэхээр бид бол яг энэ чиглэлээр бол хүний нөөцийн болоод за, тоног төхөөрөмжийг одоо бэхжүүлэх чиглэлээр ойрын жилүүдэд бол ажиллана. Өнгөрсөн жилийн хувьд ч гэсэн бид нар бас нэлээд одоо нэлээдгүй олон сум дээр бас энэ
тоног төхөөрөмжтэй холбоотой бэхжүүлтийг хийсэн. За хүний нөөц дээр ямар асуудал гардаг вэ? Яг одоо шүдний эмчээр мэрэгсэн эмчсэр шууд одоо сумын эрүүл мэндийн төв дээр очиж ажиллах энэ болцоо тэдний хүсэл сонирхол бол хараахан бол байхгүй. Шүдний салбарын төслөмж үйлчлэгээ бол усан хэмжээндээ аваад үцхэд нилээд дийлэнх хувь нь бол хувийн хвшил дээр явдаг. Тэгэхээр шүдний одоо эмчээр төгсөж байгаа эмчсэр сум руу явах хэсээ илүү нөгөө төвлөрсөн газараа ажиллах, төвлөрсөн газар дээр хувийн хвшилд ажиллах сонирхол нь илүү төлхөө байгаа нь бас энэ бодлогыг цаашаа үр дүнтэй аваа явахад бас саад бэрхшээл болж байгаа. За бодчин жагалмаа гэж тодорхойлоо нэг минут. А буян тогтогдоргаа би түр ингэж асуусан. Өрхийн эрүүл мэндийн төвүүдэд нийгмийн эрүүл мэндийн ажилтан дутагдaltaй байгаа. Өрхийн эрүүл мэндийн төв үзүүлэх үйл ажиллагаанд бүлэг хүн амд эрүүл мэндийн боловсрол олгох ийм залт тусгагдсан байдаг. Тэд ийм үйлчлэгээ үзүүлдэг. Энэ нь оншин хамааралтай бүлгийн жагсаалтанд нь ордог. Энд хүмүүс ажил хийсэн болж гүйцэтгэлд нь санхүүд цалинд нь нэмэгдгүү гэж асуусан. Сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төв утасны хамаарал, тоглоомын хамаарлын одоо тийм ээ нөхцөл байдал хэр байна вэ? Бид үүн дээр урдчин сэргийлэх нөгөө нийгмийн эрүүл мэндийн нийтийн эрүүл мэндэд чиглэсэн сургал сурталчилгаагаа хийж чадчихна уу? Яагаад ийм хүмүүс нэмэгдээд байна гэдэг асуултыг асууя. Нөгөө төвөр боловсролын сургалт хичээл орж байгаа эрүүл мэндийн хичээл нь яг энэ тал руу чиглэгдсэн хичээл сургалт нэмэгдэж чадсан уу? Энэ өөрөөр цаг үеийн нөхцөл байдлаар нэмэгдсэн ийм хамаарал учраас нэмэгдэж чадсан уу гэдэг асуултыг асууя. За 87 За нэмэлтээр хариулъя. Буян тогтох. За яг оншин хамааралтай бүлэг дээр бол энэ нийгмийн эрүүл мэндийн төсөлмж үйлчлэгээ бол өртөгчөөгөө байгаа. Үн гишүүний хэлсэн болов уу? Тэгэхээр бид нар бол энэ нийгмийн эрүүл мэндийн төсөлмж үйлчлэгийг аль талын өртөг рүү шингээж өгсөн гэхэд нэг иргэнээр тооцсон санхүүжилт дээр нь энийг нь оруулж өгсөн байдаг. Ерөнхийдөө бол нэг анхан шатны төсөлмж үйлчлэгийг үзүүлж байгаа байгууллагад олгож байгаа нэг иргэнээр санхүүжиж байгаа санхүүжилтийн цаад агуулга нь нийгмийн эрүүл мэндийн төсөлмж үйлчлэгийг бэхжүүлэхэд чиглэгдсэн ийм одоо санхүүжилтийн хөшүүрэг байдаг. За төсөлмж үйлчлэг нь бол яг тэр төсөлмж үйлчлэгийнхээ багцаараа тохиолдолд суурилсан аргаараа санхүүжилт нь авдаг ийм загвараар явдаг юм аа. За 88 За жаргалмаг шиг асуултанд хариулъя. Сэтгэл эрүүл мэндийн үндэсний төв Баярмаа. За тэгэхээр жилдээ бол яг сэтгэл эрүүл мэндийн үндэсний төвд бол 300 орчим хүүхэд, өсвөр насны хүүхдүүд бол одоо амбулаториор үзэгдээд явж байна. За энэний бол нэг 70-80% нь бол дэлгэцийн хамааралтай ийм хүүхдүүд бол хандж байгаа. За гол одоо хандж байгаа хүүхдүүд минь бол дандаа өсвөр насны эрэгтэй хүүхдүүд илүү байгаа. За тийм учраас энэ рүү чиглэсэн зорилтод арга хэмжээ олгож голд эхэлж байгаа нас нь бол 10-12 нас буюу за эрүүл мэндийн хичээлийн багангийн боловсрол олгох дээр бол тусгайлан цахим хэрэглээгээд за эрүүл мэндийн хичээлийн 6 агуулгын 4-р агуулга нь бол хорцоошлогсон бүлэг байгаа. За тэрний одоо яг 0-4-өөс 6-р ангийнх дээр нь бол яг энэ дэлгэцийн хамарлын агуулга бол орсон байгаа. Тэгээ хорц За мөнхөө гавьч мөнхшөө алга байна. Булааны бейсэн